За сайн байцгаанаа Дөвшөөгийн подкаст эхэлж байна. За Дөвшөөгийн подкаст яг энэ цаг мөчид Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк хотоос за манай мөрөөдлийн подкастын одоо тав хүндээ хөтлөе явуулдаг Ари оролцоод байна. За сайн уу Ари? Сайн байна уу? Подкастнда урьж оролцуулж аваад маш их баяртай. За өнөөдөр Ари хоёр гайхалтай сайхан сэдвийн дагуу ярина. За тэгээ энэ сэдв бол бас залуучууд болон за сүр насныханд бас туйлын хэрэгтэй сэдвэр бид хоёр бас ярилцахаар бэлдээд байна тий Ари. За нэг чи нэг тэдний нэг хорхоо хүрхтэл нэг гой нэг өөр их ярих гэж байгаа сэдвэ нэг гэдэг амсуулаад орхиоч яг юуны тал руу ярих гэж байгаа вэ? Өнөөдөр ерөнхийдөө болохоор би нийт сансагчдтай илүү одоо яг өсвөр наснд болон нэг 25 хүртэлх наснда яг хувь хүний хөгжил те яг одоо миний подкаст яг хийдэг гол зорилгын те ерөнхийдөө энэ подкастаар хүргэе гэж бодож байна. Хувь хүний хөгжил болон өөрийгөө хэрхэн олох, бүтээх тэр тухай бас ярих гэж бодож байна. За тэгээд яг энэ сэдвийн дагуу одоо сонирхдаг залуучууд за тэгээд заавал залуу гэхгүй бас манай өсвөр насны хэдэр байх юм бол нилээн сайн ойртон суугаарай гэж бодож байна. За тэгээ хоёул үндсэн сэдврүүгээ орхосоо өмнө за наагурчин сонин сайхан юу болж гинэ? Айригийн ойрын үед юу болоод өнгөрвөө? Яагаад хэсэг хугацаанд бас чимээгүй байв? Тэр мөрний сонин сайхныг нэг яриач. За тэгэлээ хаа. Ойр тэгэх юм бол өчигдөр айгаа гоё өдөр боллоо. Тэгээд Монголоос маань 7 хүүхэд ирж Кернеги хаалт хийл болон төгөлдөр хорын маш гоё тагталтанд оролцсон байгаа. Тэгээд тэрийг нь бас очиж үзлээ. Үнэхээр гоё сэтгэл хөдлөлөө. Тэгээд манай Монголын хүүхдүүд айгаа хөөрхөн хувцалцсан нэгдгээр шүү дээ. Хоёрдугаар тэгэх юм бол нэг яг хөгжмөө барин тоглож байгаа нүртэл айгаа эвлэгхэн. Тэгээд тоглож байгаа доонууд хүртэл айгүй одоо насандаа зарим хүмүүсд бол айгүй мундаг санагдсан. Хамгийн бага нь бол 6 настай хүмүүсдсэн. Тэгээд зарим би бас нэг 10 минутын бас нэг бичлэг хийгээд авсан ба. Тэгээд тэр бичлэгэн дээр ингээд ярьж байхад зарим нь бараг ингээд сайн ингээд ярьж чадахгүй хэрнээ хөгжмөө тоглохоор айгүй сайн тоглоод айгүй надаа мундаг санагдсан. Тэгээд зарим хүмүүс нь болохоор төгөлдөр хуу болон хийл хойлонгийн тоглолдог. Жишээ тэр анунго гэдэгсэн 11 настай охин бол айгүй мундаг тэгээд англиар цэвэр ярьдаг, нөгөө хичээл нь англи дээр ордог гэд. Тэгээд айгүй тийм мундаг хүүхдүүд байсан. Тэгээд бас яг бичлэг хийхээс өмнө бид нэр ингээд хоорондоо жоохон танилцаад яриад суусан л та. Тэгээд тэгж яхад ингээд надаас асууж байгаа асуулт масуулт нь бүр амар мундаг мундаг асуултад асуугаад шокнд ортлоо. Ингээд анунго жишээ нь 11 настай хүүхэд гэхэд бол Harry Potter уншаад дууссан. 8 бодсохоо тэгээ би ч одоо трийг уншаагүй шүү дээ. Тэгэхэд надад бас 11 настай хөвгт ийм байна гэдээ тэгээд бодоход бас үнэхээр бас бахархмаар мундаг санагдсан. За тэгээд өнгөрсөн нэг 4 сар тасныг засварлагаа авсан байгаад байгаа подкастаас. Тэрэнд яг юу гэсэн гэдээ тэгэхээр ерөнхийдөө яг энэ яг ярих гэж байгаа сэдв бол энэ 4 сард яг хийж ойлгож авсан зүйлээл би өнөөдөр яг ярих гэдэг юм л та. Тэгэхээр подкаст хийж явах хэвцэд бол маш их зүйл ингээд айгүй мундаг мундаг хүмүүстэй би чинь бас ярилцсан шүү дээ. Тодорхой хэмжээгээр тухайн салбартаа үнэхээр бас хийж бүтээгээд ингээд сэтгэл зөрхөө зориулаад явж байгаа залуучууд өөрөөсөө ах их хүмүүстэй ярилцахад надад маш их зүйл ингээд бодогдоол өөр дээрээ би чинь яаж байгаа вэ гэл те. Өөр дээрээ бас давхар анализ хийгээл те. Тийм тэгэд би за одоо ер нь би өөрөө нэг цогсоод нэг амсгаа аваад өөрлөгөө нэг жоохон рефлект хийгээд үзье гэд. Тэгээд нэг тасралгаа авсан байгаа. Тэгээд хүмүүс бас миний блогийг уншдаг болвол нөө нэг миний тэмдэглэл гэд блог дээр бас би яг нөө нэг чөлөө авахсан юм их юм уу те. Нэг хальт нэг бас өөрийнхөө бодож байгаа зүйлийг бичсэн байгаа. Тэгээд ерөнхийдөө болохоор энэ 4 сард гэх юм бол би их хөвчлэн одоо хувь хүний хөгжлийн тухай ном тэгээд харилцаа тэгээд нэг гэр орно жишээ нь яаж авч явах вэ гэдгийг нэг өглөө их тасах ч юм уу нэг тиймэрхүү номнод уншлаа. Тэгээд бас сүүлийн одоо яг 5 сарыг тасралтгүй яг яваа хийж байна. Тийм тэгээд ерөнхийдөө болохоор аль болох одоо эрүүл зөв тийм нэг амьдрах нэг тэр нэг шатанда орох гээд нэг тийм өөрийгөө нэг жоохон илүү хувь хүн талаас нь яг үнэхээр нэг толж ажиллах гэж хичээсэн нэг ийм сар байла. За
Ойлголоо. За тэгээ одоо хоёул үндсэн сэдв рүүг орохоос өмнө товчхон чамаас бас нэг зүйлийг асууя. Одоо Нью-Йоркт амьдарч байгаа шүү дээ, тий? Тэгээ Нью-Йорк хотоор одоо яг сүүлийн үеийн сонь сайхан юу болж байна? Наагурчин. Тэгээ за тэгээл ер нь Нью-Йорк гэдэг бол бас л Америкийн бас дээгүүрт ордох нийслэл шүү дээ, тий? За, Нью-Йорк хот бол ерөнхийдөө одоо ганцхан Америкийн ч гэлгүй ер нь бол дэлхийн бол маш том метрополитен авчирдэ, тий? Тэгээд мэрэхэд сая шинэ жил болоод өнгөрлөө. Тэгээд сониноос ярих юм бол Нью-Йорк хотын бол байнга хаасайгүй л одоо юм болж байгаа хагсаа бүтсэн болгонд fair ингээл хаасайгүй тоглолт те ингээл зөндөө арга хэмжээ ивентүүд бүх юм ингээл өдөр шөнөгүй болж байгаа болох тий тэр болгоныг би ингээл ийм тийм гээд ярихаас илүүтэйгээр яг Нью-Йорк хотын тухай бас жоох мэдээлэл хөрвүүлэл угаа юм болоо гэж бодож байна. Нью-Йорк хот маань болохоор ерөнхийдөө жилдээ ойролцоогоор 60 сая гаруй жуулчид хүлээ авдаг хот байгаа. Өө зай. За тэгээд ерөнхийдөө шинэ жилийн үеэр бол одоо peak time буюу хамгийн их одоо жуулчид хүлээ авдаг байгаа. За тэгээд Нью-Йоркийн бол жишээ нь шинэ жил бол үнэхээр тийм мүлгэрийн маш гоё болдог. Тэгээд аль одоо 10 сарын одоо 31-ээс хойш яг нэг Halloween дуусаад шууд шинэ жил ихээ нөгөө нэг уур амьсгал ороод эхлэнэ. Уур амьсгал ороод бүх газрууд ингээл Macy's ч юм уу, Saks Fifth Avenue ингээл дэлгүүрүүд ороод үзэнгүүт бүр амар гоё тийм үлгэрийн тийм чимэглэлтэй болчихдаг. За тэгээ саяхан яг нэг хэд хоногийн өмнөөс л яг газрууд ингээд яг юунада чимэглэлүүдэд хорааж эхэлж байгаа чишээтэй. Тэгэхээр ерөнхийдөө болол ингээд хүн болгон ингээд заавал нэг Нью-Йоркт ирээд амьдраад ч юм уу ингээд нэг аялаад үзэхэд бол үнэхээр тийм гоё л газар байгаад байна. Тэгээд мэдээж олон том компаниуд байгаа тий. Маш олон одоо дэлхийн том компаниуд, Forbes-ийн компаниуд байгаа. 500 гаруй том компани 65 headquarter нь бол Нью-Йоркт байгаа. Ух. Тэгээ дандаа бүгдээрээ тэрбум доллар олдог тийм ашигтай компаниуд бол Нью-Йоркт байдаг. Тэгээ маш олон одоо нөгөө нэг одоо жишээ нь United Nation ч юм уу тийм бас хүний эрхийн хамгааллын маш олон одоо байгууллагууд бол Нью-Йоркт байна. Гэх жишээний тийм Нью-Йорк бол үнэхээр одоо яриад дуусан. Маш их ярих сонь сэдвтэй тий. Тийм бүх одоо зүйл л энд байна тийм. За шалан хөл өрнжийн нэг дор. За ингээл ерөнхийдөө бол Нью-Йорк хотын талаар зүгээр ингээд сонсож байгаа усуудын орхоог хүргээл орхи хойлоо. Тэ? За одоо хоёулаа үндсэн сэдв рүүгээ орё. Түрүү нь одоо яг саяны асуух асуултын өмнө хэлсэн шүү дээ. Ингээд зүв амьдрах тэ ухаан зүв амьдрах хэмнэл гэдэг рүү ингээд одоо ингээд сүүлийн 4 сард ном уншаад ингээд ингээд ойлгоод ингээд ингээд явж гинэ гэдгийгсэн тэ. Тэгэхээр юу нэг өөрийгөө буруу амьдарч исэн байна гэдгийг хизээнээс яаж мэдвэ? Тэгээ яг ер нь одоо зүв амьдралын талаар ярихаас өмнө яг буруу амьдарч исэн айрыгийн талаар бас нэг сонсомоор байна. Тэ яагаад яаж амьдрахаар ер нь бид нар яг буруу амьдраад байгаа юм? Тэ? За тэгэхээр ерөнхийдөө болохоор яг буруу амьдарч исэн хэв маяг маань ерөнхийдөө бол айгүй багаас маань эхэлсэн байна л да. Яг үнийг хэлэхэд бол жишээ нь одоо манай аав ч хоёр бол ажиллаад харж ирээл бид нэр жишээ нь айгүй орой хоол иддэг байсан. Тэгээд айгүй одоо мах чанд иддэг байж. Жишээ нь би яг одоо айлын баг манай том ах эгчнэр надаас айгүй одоо 70 насны зэрэгтэй л дөө. Жишээ нь манай том ах бол одоо надаас 16 ах байна. Өө заа. Тийм тэгээд яг хоо нэг ээж автайгаа хоёу гурлахнаа ерөнхийдөө илүү одоо өссөн гэх юм уу. Тэгэхээр нэг ээж аав маань яг ингээл гэртээ ингээл ирээл бүгдээрээ ингээл гурлахнаа бийжэж л бид нар чинь жилд ингээд нэг одоо 3 сарын хугацаанд өвлийн хугацаанд жишээ нь ингээд нэг том бод мал нэг хоёр жишээ нь хон ч юм уу идчихдэг. Тийм их мах иддэг байж. За ямар амар сонсогдож байна. Харин тийм тэгээд батхлаар чинь хоолны буруу зуршил бол айгүй их ихсэн байна. За цэвэрхэн эмгэгцэгцтэй байдал дээр бол бас харьцангуй гайгүй. Тэгтээ бас яг ингээд гэр орноо ингээд өдөр болгон жишээ нь цэвэрлдэг байсан байхгүй Монголд хахаар. Тэгэхээр бол манай гэр яг тийм зөв одоо яг эмгэгцэгцэнд яг байсан байна уу гэхээр бас тэр тал дээр би яг одоо ингээд батхлаар бас яг үгүй исэн шиг санагтаад байна. Тэгэхээр ерөнхийдөө бол яг энэ буруу яг амьдралын хэв маяг бол айгүй багаас л ихсэн байна гэж би
яг хувьдаа хараад байна л да. Тэгээд миний ялангуяа яг энд ирээд коллежд ороод суралцахад олол нөгөө нэг хооллолтын дээр бол айгүй их одоо асуудал гарч ирсэн. Жишээ нь одоо хичээлхтэй үедээ би заримдаа ингээд өдөр хоол идэхгүй орой гинт нэг хоол иддэг ч юм уу тий. Бүр ингээд файналтай үед дээр гинт ингээд орой 11-ийн цагт library сууж байгаа л юу вэ би чи өдөр нэг ч хоол идээгүй бэ штэ гэж сандаг үед байсан. Тэгэхэр ихдээ ингээд нэг хитрхээ бас улаарад ингээд нэг хоол унд хөдөлгөөнөө ингээд сургуулдахта айгүй хасаад айгүй завгүй байсан мэн бас намайг айгүй тийм буруу амьдралын хэм маягт ингээд оролцсон. Тэгээ сургуулаа төгсний дараа ч гэсэн ингээд яхуу мэдээж өдрийн хоолоо бол яг цагтаа иддэг болцсон л доо. Нэг ажлын тавааса нэг цаг нь нэг 2-3 орнд ланч гэж гараад ирэхээр уусыг цагтаа идэж сурчиж байгаа нь тэр бол. А тэгтээ яг хөдөлгөөн одоо юу гэдгийг тэр эмх цэгц ч юм уу тэр бүх зүйл бол стил бас ингээд яг сайн яг хүрстэй хэмжээнд ирж бас сайжраагүй байсан юм шиг санагдаж байна. Тийм. Тэгээд ерөнхийдөө яг подкаст хийж эхлснээс болвол айгүй их өөр дээрээ ингэж анхаарч эхэлсэн гэх юм уу. Яг тэгэхээр хүмүүс намайг сонсож байгаа гэдэг утгаараа би бас өөрөө бас нэг одоо үнэхээр үлгэр жишээ байх хэрэгтэй тий. Тэгэхээр бас тэрэн дээрээ бас урд өмнөхөөсөө бас илүү их анхаарч эхэлсэн болов бас илүү нөгөө нэг сургуультайснаас бодвол цавтай болсон баг. Тийм. Тэгэхээр тийм л байна да яг эхэлсэн цаг нь гэвэл. За. За тэгэхээр одоо бас сонсож авсан бах манай залуучууд маань яг одоо чиний хилээд байгаа тэр яг амьдралын химнэлээр амьдарч байгаа тэр манай залуучууд байх юм бол энэ бол бас яг буруу амьдралын химнэл юм байна аа тий. За энийг бол манай айри бол мэдээд авцсан байна. Тэгэхээр яахлаараа яага буруу болчихвоо одоо яг ингээд бид нар яг яаж амьдрах ёстой бэ гэдэг асуулт ингээд ургаж гарч ирж байна л да. Чи нэг одоо нэг зөв ингүүл бид ингэж хооллол ингэж амьдралынхаа цаг одоо тий бүү одоо цагийн мөчлөгийг тааруулах юм бол бид яг амьдралын зөв химнэлт рүү орч чадах юм байна гэдэг энэг гаргалгааг нэг хэлж өгөөч. За тэгэхээр би яг нөгөө нэг бас яг мэрэгчлэлтэн хүн бас биш юм чинь зөвөр өөрийнхөө бие дээр яг мэдэрч байгаа зүйлсүүдийг ярил хүмүүст илүү ойр тусах юм. Тэр чинь л одоо хамгийн чухал шүү дээ. Яг чи чи өөр дээр тушаад үдцсэн юм а ярих гэж байгаа учраас тий. Тэгэхээр одоо жишээ нь нөгөө нэг өглөөний хүн болох тэр нэг ном уншсан л да хамгийн ихэндээ миний уншсан тэр ном бол байсан. Тэгэхээр тэрэн дээр болохоор ингээд гарч ирснээр болохоор хүн ингээд өглөө эрт ингээд яг хамгийн одоо яг босход хамгийн тохиромжтой цаг нь бол яг биологийн цагаар бол 4:30-аас 5 цагийн хооронд байдаг юм байна л да. Гэтэл бид нар ч юм болохоор юу гэдэг гэхээр нөгөө нэг 8 цаг, 9 цаг те зарим нь 10 за бүр одоо 12 цаг тусдаг хүмүүсүүд байгаа бол уучлаарай бүр маш хэцүү санагдчихээн те. Тэгэхээр тиймэрхүү цагуудад одоо босаад байгаа маань бид нарыг нөгөө нэг шүний амьдралтаа болоход айгүй их түлхэж оруулдаг юм байна л да. За тэгээ шүний амьдралд аявих одоо орой унтдаг болох юм бол хүний ингээд нэг тархинд маш их өөрчлөлт гарт юм байна л да. Аа тэгээ тархинаас гадна би физиологид маш их өөрчлөлт гарна. Аа тэгэхээр нөгөө нэг өглөө эрт босч байгаа цаг гэдэг мэн л өөрөө нөгөө тухайн өдрийн одоо яг хамгийн ихлүүлж байгаа эхний цэг учраас яг тэрнээс эхсүүлэл яг хүний нөгөө нэг амьдралын хэв маяг нь ингээд тодорхойлогдоод эхэлчихдэг юм байна л да. Тэгэхээр бид нэр айл болох орой босох тусмаа л бидний нөгөө нэг хөвшил нь илүү бороо тишээгэл эргээд байгаа гэсэн үг юм байна л да. Тэгээд за хамгийн тохиромжтой цаг нь бол тэр үед юм байна. За тэгээд өглөөний яг одоо нүн тасгал буюу биеийн хөдөлгөөн хийх цаг гэж бас байна. Бас шинжлэх ухаанаар наталцсан тийм цаг байна. За тэрн цаг нь болохоор ерөнхийдөө өглөөний нэг 7-оос одоо 8 цагийн хооронд болохоор ямар нэг тийм хөнгөн одоо йога ч юм уу тий. А өглөө бас хэтэрхий их нөгөө нэг хүнд чин өргөх эсвэл хэтэрхий одоо гүөх ч юм уу тэр зүйл нь бас яг тийм сайн байдгүй юм байна л да. Өө за. Тэгээ аль болох тийм хөнгөн чанарын дасгал хийгээд орой жишээ нь оройн цагаар жим хийх юм бол хүний биед илүү сайн байдаг тийм байна. Тэгэхээр бас нөгөө нэг яг бүр заавал ингээд яг 7-аас 8 цагийн хооронд йога хийгээд байгаа юм биш л дээ. Гэхдээ ингээд тодорхой байдлаар бас биеийнхээ чилээ гаргах тэр айгүй нөгөө нэг хүний одоо тухайн өдөрт байх одоо нөгөө efficiency буюу
хэр одоо үр дүнтэй ажиллах тэр юмд айгүйх нөлөөлтгөл юм байна л та. Тэгээд миний хувьд болохоор яг миний яг явтыг яваа. Яг миний ажлын хажууд гэдэг багхгүй. Нэг 10 минутын зайтай. Тэгээд 7-оос яг 8 цаг яг тогтсон цагтаа яваа минардаг багхгүй. Тэгээд тэр бол яг нөө миний намтай яг айгүй таарч байгаа болохоор хадад маш их таалагддаг. Тэгээд яг 7-оос 8 цагт яг ингээд йогонда ороод би ажилдаа орсон өдрийн одоо миний нөгөө нэг efficiency болон одоо өглөө нь ингээд зарим өглөө бол ялтчгүй ингээд ядрал унтчихдаг л да. Тэгээд тэр өдрийн ингээд юу бол арай өөр эдэг. Жишээ нь би ингээд унтчаад жоохон 8 өнгөртлөө унтчаад ч юм уу ингээд ажилдаа яваад яхаар тэр өдөр нь ерөнхийдөө ингээд би жоохон салбар нуруу жоохон чилцсэн. Уусна нөө их унтчихар чи хүний нуруу жоохон чилчдэг штеп. Тэгэхээр тиймэрхүү ингээд нэг жижиг байдал ал угаасаа бид ол илт мэдрэгддэг. Тэгэхээр нөгөө нэг хамгийн нэгдүгээр шт ингээд хүний ингээд хийж сурах зүйл гэх юм бол ирт унтах, ирт орондоо ороод тэгээд ирт өглөө бос цорох хэрэгтэй. Тэгээд ингэснээр ганцхан зөв амьдралын хэв маягт ингээд нөлөөлөө зогсохгүй. Ялангуяа эмэгтэй хүмүүс бол одоо өрчлээ, тий? Арьсантай айгүйх санаа завдаг бол ирт унтдаг эмэгтэй хүмүүс бол хөвгшрөх магадлал эсвэл нөгөө нэг нүүр нь өрчлөлтэй нь өрчлөлөө бага байдаг юм байна л да. Тэгэхээр энэ нь ингээд бас нөгөө яваа явандаа ингээд айгүй их тийм сайн одоо зөвлөд бас байгаад байна. За хоёрдогт тэх юм бол нөгөө хөдөлгөөний дараа өглөөэр тасах тэгээд хөдөлгөөн гэж ярьсан байгаа тийм. За хөдөлгөөн дээр бол энэ бол ганцхан одоо тасгал зургуулт байхаалбгүй. Жишээ нь алхах бол хүний биед айгүй эрүүл мэндэд тустай байдаг юм. Жишээ нь өглөө манай Монголд яг өглийн үйлдэлд бол бас маш хэцүү л дээ. Ингээд алхана гэдэг бол үнэхээр хэцүү. Би одоо нөгөө бас агарын бохирдлын тал дээр бас баг зэрэг ажиллаж байгаа болохоор бас тэр тал дээр бол үнэхээр ойлгож байна. А тиймээ дулаан ороо зуны үйлрэлд айлгуулах ингээд алхаж байгаарэ, машина бити унж байгаарэ, айлгуулах алхах юм бол бид чинь маш их хэрэгтэй. Тэгээд Нью-Йоркийн бас нэг одоо энд ирээд надад гарсан нэг өөрчлөлт юм бол айгүй их алхахдаг болчихдаг Нью-Йоркт ирэхээр. Тэр бас надад тохиолдсон айгүй сайн зүйлсээд нэг юм болов гэж би бас бодоод байна. Тэгэхээр нөө нэг заавал тасгал хөдөлгөөн хийж чадахгүй гэх юм бол өдөртөө нэг 30 минут яаж игээд алхачих чагаар ажил руугаа явахтаа жишээ нь нэг ойрхон ажилтдаг бол те нэг алхаад очиж сураарай, эсвэл дугуй унж олж гин, эсвэл одоо өөрөө дуртай спортоор жишээ нь бүжиг бол маш хүний биед эрүүл те. Тэгэхээр энэ мэтчлэн ингээд хөдөлгөөний тал дээр бол үнэхээр хүссэн юм а хийж болно. Гэхдээ ямар нэг байдлаар үргэлж биеэ хөдөлгөж явах юм бол ирээдүйд гарах одоо маш олон одоо сүрэг зүйлсийг тий эрүүл мэндийн маш олон одоо өвчнөөс бас өөрийгөө үнэхээр хамгаалж чадаад байгаа маа гэж би бас бодоод байна. Тий. За тэгээ төрүүлч бас нэг хооллолтын талаар бас нэг ярьсан шүү дээ. Өвдө өвөлдөө хичнээн мал идчихдэг гэж бай тий. Хайхтай бас тий. Тий. Нөгөө яг манай монголч нөгөө мал ихтэй болохоор тэгээд манайх яг хөгчнээ ингээд эрдэнтэй ихтэй манай ууч гэр мэн. Тэгтээ ингээд манайх хөдөө бас өөрсдөө малтай байсан болохоор ингээд малаа бол тэгээд идчихтгэл байсан. Тэгээд яг ингээд одоо ингээд батхад бол амар би ингээд жоохон санаа завддаг л да. Яагаад тэгэж их мах идэдэг үс юм болоо гэд. Тэгэд багтгүй бас тэр нь нөгөө нэг юутай холбоотой гэхээр бас бид нэр үнэхээр ингээд ийм хоол ингээд хийж болдог гэд. Монголч чинь бас яг намаг одоо яг байсан үе ч юм уу те. Харцангуй бид нар чинь тэгээл ресторан ороод хоол идэх нь нэгдүгээр баг те. Эхлэн гэртээ хоол хийж идэн тэгээд өөр улсын хоолууд ийм хоол идэх гэж нэгдүгээр мэдхгүй. Тэгэхээр ингээд зөвхөн ингээд Монгол хоол маань бол айгүй мах ихтэй те. Тэгэхээр чинь тийм байдаг болохоор бид нар бас өөр улсын хоолнууд ийм гой хоолнууд байдаг юм байна гэдэг бас мэддэггүй байдаг байсан болохоор л мах чанж л өдөд гэдэг юм болоо бас нөө мэдлэгийн асуудал тэнд үнэхээр л байгаад байгаа юм шиг санагдаад байна. Одоо болох лэрчэн би ингээд Нью-Йоркт жишээ байгаагаа ингээ харахаар Японол би жишээ аягүй сайн хийгээд сурцсан байна. Одоо жишээ нь Япон соёл бол надад бүр үнэхээр гахалтай санагддаг. Тэгэхээр Японол аягүй хөнгөн шинхэн одоо жишээ нь хийхэд жишээ нь тог маш хэмдэг. Монгол холч юм бол айгүй их одоо тог одоо үрэн штэ айгүй удаан чанан. Тэгэхэд Япон бол харьцангуй их ногоо иддэг. Тэгэхээр бас тэр мэдчлэн ингээд нөө мэдлэгээс хамааралтай юмнууд бас байгаад байна л та. Тийм тэгэд яг өргөдөө эрүүл хааллалтны бас сүүлд орсон подкастыг сонссон болвол тэрэн дээрээс бас үжиж сонирхсан зүйлүүдээ бол би энэ дээр бас ярмаар л байна л та дахиад.
Ахаа. Тийм. За товчхон ярь чи. Тэгээд хүмүүс бол дэлгэрэнгүй тиний нөгөө Подкастаас сонсчихно. подкастаас сонсчих хэрэгтэй юм байна те. Хамгийн чухал гэсэн зүйлсийг нэг товчхон те. За, хамгийн чухал гэж байгаа зүйл их юм болов уу? Ерөнхийдөө хүн ингээд хитрхийх одоо манай монголчууд мах идэхгүй болов ингээд болохгүй гэдэг нэг тийм буруу үзэл байдаг. Ойлголт байгаад байдаг тийм. Ойлголт байгаад байна. Энэ бол үнэхээр буруу юм аа. За, би жишээ нь танарт үнэхээр нэг сонирхол мэдээлэл хэлнэ. За. За, нэг 8 аунс буюу 240 грамм тарганд жишээ нь 17-аас 24 грамм протеин байна. Өдөрт нэг хүн идэх протеин 40-45 грамм гэдэг бол бид нар нэг 250 грамм йогурт идэхэд талын авчиж байна. Ингээд бодоод үзэхлээр бид нарт хангалттай их протеин хэрглээд идэх юм байна өдөр тутамдаа монголчууд байна. За, тэгэхээр ингээд энэ мэдчлэн ингээд бодъё л та тий. За, өдөрт бид нар сүү маш их хэрглэж байгаа. Сүү бол үнэхээр манай Монголд хэрэглэх хэрэгтэй. Яг го гадаад хүмүүс ингээд сүү хэрэглэх нь буруу гэд тийм ойлголт байдаг. А гэхдээ Монголын нөхцөлд бол энэ бол ондоо. Манай Монгол бол бэлчээрийн одоо тий мал аж ахуй тий харьцсангүй юм нь органик. Америктэй харьцуулах юм бол Америкт органик бүтээгдэхүүн аягүй үнэтэй идэг штэ. А тэгэхэд Монголд бол баг байгаа юм болоод хэвчлэн органик хүмүүс баг хими юм хийх юм авч дийлэхгүй болохоор угаасаа байгалаар нь ургуулчихдаг шүү дээ. Тийм шүү дээ. Манайх ч гэсэн бас төмс хүмүүс тарьжсэн ямар ч тийм хими юм ерөөсөй хийж байгаагүй. Тэгээд айгүй жижигэн төмс жишээ нь манайх зардаг байсан Монголд. Тэгэхэд бодоод үзэхлээр бол ингээд яг хөө ингээд Монголд байгаа бүтээгдэхүүнүүд бол харьцангуй бас хими одоо генетикийн өөрчлөлт багтай байна. Тэгэхээр сүү бүтээгдэхүүнээ бол үнэхээр авч хэрглэж байгаа нь зөв. Тэрэн дээр бол би 100% санал нийлнэ. А тэгвэл мах махан бүтээгдэхүүнд бид нэр өнөөдөр жишээ та ингээд 8 цаг 8-аас 10 цаг ажиллаж байгаа жишээ сууж ажиллаж байгаа хүнд ч юм уу те хитрхийх ингээд одоо хөдөлгөөн зарцуулал ажиллаад байгаа хэрэг биш шүү те. Тэгээд дээр үтчээ ингээд олон цаг морь унаал бэлчээрт зөндөө гүгээл хөөхтөд бол жишээ те ирэлжчихт. Тэгжээсэн үедээ харьцуулахад бид нэр баг огт хөдөлгөхгүй байгаа нийгэмд амьдарч байгаа байхгүй юу? Би жишээ нь өөрийгөө л аваад үзэхэд би өдөрт маш баг хөдөлдөг тим ажил хийж байгаа болохоор чи надад тим их одоо мах идэх тах нэг төрт хэрэгцээ ирүүсөй байхгүй. Харин ч сэргээрээ би их мах идэх юм бол илүү их тархална, арс маань хурдан хөгшрөн харална. Тэгээд одоо цуснд жишээ нь юу гэдэг нь илүү их холестерин үүсэн ч гэдэг юм уу? Эйгөөх тим одоо сөрөг тав далууд байгаа. Тим болохоор бид нарт бол нэгдүгээр мах хэрэгцээ айгаа бага байна. Энийг одоо ойлгох цаг нь болчихжээ. Бид нэр суурийн иргэншилтэй учраас тийм их мах идэх хэрэг байхгүй байна. За, хоёрдоор тэг юм бол хоолыг айгүй гоёор ингээд амталж хийж сурах гэдэг айгүй чухал юм л да. Жишээ нь ногоонуудыг ингээд аваад хэрэглэе л да. Ингээд жишээ нь бин спрат одоо авъя л да тий. Эсвэл мөөг. Мөөгөнд жишээ нь би айгүй их төртэй. Мөөг болон одоо нөгөө нэг салончро тэгээд одоо нянзан бүрийн нөгөө салаадны навчнууд байна л да. Жишээ нь кейл ч юм уу одоо бейзел тий. Аа тэгээд арагула ч юм уу тиймэрхүү а салаадны навчнууд жишээ нь яаж гоё лимоноор ингэж амтлсан салаад нөгөө заавал ингэж мэйо ч юм уу тийм майонезтэй дрессинг хийхгүйгээр яаж гоё гоё одоо амтлах уу те мах мах салаад нь махыг гэдэг нь гэдэг чи айгу сонир штэ. Тэгэхээр өндөг болон одоо шош ч гэдэг юм уу те а өөр бас одоо нөгөө нэг айгу гоё тийм лаазалсан бүтээгдэхүүнүүд байгаа шүү дээ. Мах орлуулдаг. Тиймэрхүү зүйлнүүдийг бас ингээд салаатанд хийгээд идэж болж байна. Тийм мэтчлэнээр ингээд нэг өөр өөр улсын хоолнуудыг бас ингээд судлах хэрэгтэй. Судлах хэрэгтэй. Яг бол тэр улсууд чинь биднээс хэдэн зуун жилийн өмнө нөгөө суурин иргэншилтэй болсон учраас бас манай монголчуудтай харьцуулгад харьцангуй нөгөө нэг лайт одоо хөнгөн хоол байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр тэрийг бас хийж сурах хэрэгтэй. Тэгэхээр нөгөө хоол яг ямар хоол яаж гой амталж гой амттай хоолыг бол хүн махгүй байсан ч гэсэн идчихнэ. Тийм болохоор энэ хоол амталт сурна гэдэг айгүй чухал тийм фактор байгаад байна. За, тэгээд дөрөвдөрт нь их юм бол баг хоол идэх гэж нэг том юм байна. За, энэ бол айгүй том одоо team sector тий. Манай Монголд болохоор бас харьцангуй ингээд аяг ресторан чинь ороход л аяг тав нь харьцангуй жижиг гэн. Америкт бол амар том байдэн штэ нэг аягнууд нь. Тэгэхээр энэ бол Америкт л аягүй том асуудал та. Гэхдээ Монголд байгаа бол харьцангуй ингээд хоолны жишээ нь аяг жижиг байна гэдэг хүний нөгөө нэг одоо баг итгэдэг аюу чухал үүрэгтэй. Хүмүүс ингээд мэдхгүй ямар сони ин гэж бодож байгаа.
болох л да. Гэхдээ аа нэг чинь архитектур яаж таны амьдралд нөлөөлдөг вэ гэдээ ярьдаг шиг аяг хүртэл таныг хэрэг тэгэд нөлөөлж байгаа. Тэгэхээр нэг гоё хоолой тагуулд сурна. Тэр нь бас айгүй ингээ баг гэдгийг нөлөөлж байгаа. За тэгэд өөр одоо нэг цагаар ингээд хоол идэх гэдэг айгүй чухал гэдэг юм байна л да. А тэгэхээр үнэхээр ингээд цагаар одоо хоол идэхэд бас хэцүү байгаад ах юм болвол зарим оройдоо бас ингээд орой хоол идэхгүй байвал үнэхээр бас би тустай байдгийн бэлээ. За би одоо жишээ нь 7 өнөختөө бол нэг 2 оройдоо бол огт одоо орой хоол идэхгүй. 2 ч гэж заримдаа 3 4 болчдаг үе байдаг л да. Тэгэхээр ерөнхийдөө бол нэг хинхтэй бол нэг 2 орой бол ер нь 7 өнөختөө бол хоол идэхэ болчихсон. Тэгэхээр арийн хоолны хооронд жишээ нь би юу иддэг вэ гэхээр чинь тараг. А би бол тарагнд бүр нухасгүй. 10 жилээсээ би бүр тараг амар ихэддэг байсан. Тэгээд биш 10 жилээсээ биш коллеж ирсэн шүү хатлаач. Тэгээд коллеж тахтаа чинь би бүр ингээ стресс тгэрээ шүү 6 ингээ пак таргийг нэг даор нь иддэг тийм Оо. юм. Ямар амар иддэг байсан. 6 пак гэсэн юм. Нэг пак нь дотроо 6-атай йогурт. Аа, тийм ээ. Тэгээд нэг йогуртын амар зартай. Тэгэхээр би арай арай йогуртаал идчихдэг. А гоё одоо чимэснүүд тийш амар идэх тартай. Тэр нэг би ямар ч нэг тамих мамих тийм одоо буруу ташил надад байхгүй учраас би чихэр ихэрлэг тийм юмд айгууд нохсгүй. Тэгээд айгуу гожимснууд ч нөө байгалаас амар чихэрлэг эсвэл эсэглэн нэг гой гой амттай байдаг учраас эсвэл амар зөөлхөн ч юм уу тийм амттай байдаг учраас нөө эмхтэн хүн гэдэг утгаараас тийм юм уу жимс надад амар гой идэг. Тэгээд арай ингээд хаал хийгээд идэх мөнгөөрөө бараг ингээд нэг усан үзэм аваад идчихэр ч юм уу илүү ингээд гой болоод байгаа шиг санагтаад идэг. Арай хаалндаа бас ингээд заавал арай ирээл хаал хийх гээл цаг урээл тэгж яахгүйгээр зөв бүгдээрээ гой гэрээрээ ингээд жимс идээд ч юм уу эсвэл гой салаат хийгээд идчих болно эсвэл зөвөр усаа уугаад гоё орлого орчиход өглөө амар гой сэргэг би хөнгөн сэрдэг тийм байгаад байна одоо хаалны тал дээр гэдэг юм бол За наадхантай чинь би бол бүр 100% санал нэгдчихэд Тэгээ би бас яг чиний наад энийг болоос амьдралдаа хэрэгжүүлээд явдаг. Бас яг чам шиг үр дүнгийн үзээд. За энэ бол маш зөв сонголт юм байна гэдэг сонголтын дээр хүрчээд явж байгаа. Тэгэхээр би бас өөрийнхөө ховийн зүгээсээ сонсож байгаа усудаа хэлэхэд бол энэ бол маш үр дүнтэй манай айрыг ярьж байгаа энийг бол та бас туршаад ядаж нэг 7 хоног туршаад те. Нэг үзээрээ өөрийнхөө биед ямар өөрчлөлт гарч ийн гэдгийг. За ойл ингээ одоо нэг дараагийн ярих зүйл бол хувь хүний хөгжлийн талаар хоёлаа ярих хэрэгтэй байгаа те. За тэгэхээр яг энэний талаар чи бас нэг товчхон мэдээлэл өгөөч. Яг хувь хүний хөгжил гэж юу хэлээд байгаа юм? Бид нар яг өөрийгөө яаж хөгжүүлэх ёстой юм? Өнөөдөр 21-р зуунд те. За тэгэхээр миний одоо энэ дээр яг би жоохон подкастынхаа яг талар жоохон ярьчихъя л да. За Тэр миний яг хийдэг подкастын яг гол зорилго гэдэг юм болвол би ингээд яг одоо сошиал медиагаас ингээд би ингээд харахгүй байгаа биш л да. Ингээд ямар нэг хэцүү зүйл болж байгаа шүү дээ Монголд. Тэр бүхнийг харж байгаа би харахгүй байгааш харж байгаа. Юм бичихгүй, шеэр хийхгүй байгаа ч гэсэн би маш их санаа зовж байгаа. Тэгэхээр тэрөөгээр би заавал ингээд энэ юм байна, тэр тийм байна гэд хэлэхээс илүүтэйгээр би ингээд шууд бос байдлаар өөрийнхөө хийж чадах зүйлийг хий гэж боддог учраас би подкаста хийдэг. Тэгээ миний подкастын гол зорилго нь гэдэг юм бол аль болохоор хүмүүс өөрсдийгөө өөрчилснөр нийгэмдээ том өөрчлөлтийг авчирч чаддгиймээ гэдэг тэр нэг мессежийг хүргэх гол зорилготой тэгж подкаста хийдэг те. За тэгээд подкастн дээр минь хамгийн одоо хүн болгоноос асуудаг жишээ нь асуултад байна л да. Жишээ нь та юу мөрөддөг вэ те? Өмнө 5 жилийн өмнө та ямар байв? Одоо ямар байна? 5 жилийн дараа та ямар байхыг хүсэж байна? Гэх мэтчилэн те. Ингээд нэг мөрөөдлийг нь би илүү их асууж хүмүүс ингээд нэг мөрөөдлөө хэлэхээр биелэхгүй болчихдаг гэж ярьдаг хүмүүс байдаг л да. Гэхдээ миний хувьд болохоор хүн мөрөөдлөө ингээд бусдад чөлөөтэй хуваалцаж тэрнийхээ тухай ингээд чөлөөтэй бодож сэтгэснээр тэрийгээ илүү ингээд дүрслээд илүү ингээд амьдралд одоо би болоход ойр олд юм болов гэж боддог учраас би ингээд мөрөөдлийнхэн тухай олон хүмүүст хүргэж асуух тийм сонирхолтой байдаг тий. Тэгэхээр энэ одоо бүх хугацаанд би одоогоор нэг 17 дугаар хийсэн баа. Тэгэхээр энэ 17 дугаарт ярьсан ингээд нийт зочдоос мөрөдлийн Монгол улс ямар байхыг хүсэж байна те? Та мөрөдж байгаа шиг ямар яв хийж чадах вэ гэдээ ингээд асуухад хүн болгоны хэлдэг одоо нэг ойрлцоо хариултад байна шүү дээ. Тэр нь юу ахаа гэхээр жишээ нь би яг сурч байгаа энэ мэрэгчлэрээ үнэхээр л
одоо эксперт нь болоод би яг энэ салбараа л хөгжүүлмээр байна гэдэг ч юм уу те. Эсвэл хүн болгоно ингээд нэг хүндэлдэг байгаасаа те. Ийм жижигхэн зүйлийг бол та ямар нэг төрийн улс төрийн оролцоогүйгээр өөрөөсөө хийж чадах учраас ийм л байгаасаа гэж хүсэж ийн гэдэг юм. Ийм хариултууд маш их ирдэг. Тэгэхээр би яг энэ хувь хүний хөгжил гэдэг одоо улс орны хөгжил нь болохоор яг хувь хүн яг энэ хамгийн эхний нэгжээс эхэлдэг гэж боддог учраас энэ тухай бүр яалтчгүй ярих хэрэгтэй байгаа юм л да. Тэгээд би түрүү ингэж нэг өөрийгөө алах тухай гэж эхэлж ярихтаа ярьжсэн те. Тэгэхээр хүүхэд ингэдэм байнал та. Ерөнхийдөө 18 сартаагаас эхсүүлээд хүүхэд нөгөө consciousness буюу ингэж орж ирдгийм байна. За. За, тэгээд ерхэд хоёр ай хүрээд хүүхэд ингээд шинэ талент хараад өөрийгөө ингээд энэ бий байна гэдгийг ингээд ялгаж эхэлт юм байна л да. За, 3 4 5 нас хүрэхлээрээ хүүхдүүд энэ миний юм буюу би гэдэг үзэл нь хүүхдэд сууд юм байна. За, тэгээд 8 нас хүрээд ирлээ штэ. 7 8 нас хүрээд ирэхэд хүүхэд өөрийнхөө тухай бусад хүмүүс юу гэж бодож байгаа бол буюу тэр хувь хүний үзэл, хувь хүний тэр одоо характерүүд нь бүрэлдэж эхэлтгэл юм байна л да. Тэгэхээр хүүхэд одоо нөх хувьний одоо хувь хүний тэр тухай үзэл бодол нь бүр бидний магадгүй төсөөлж яснаас маш эрт явагдчихагаад. Магадгүй бидний хувь хүн гэхээр одоо нэг 14 13-аас дээш насны гэж бодож исэн бол энэ бол үгүй юм байна. Хүүхэд маш багаса өөрийнхөө хувь хүний тэр одоо бүрэлдэхүүнийг бий болгоод эхэлсэн байдаг юм байна. Тэгэхээр хүүхдэд одоо жишээ нь би одоо жишээ нь хүүхдээс юм бол би ямар ээж автайгаа эсвэл ямар орчинд ямар сургуульд одоо байхаа би хараахан бас шийдэж чадахгүй шүү дээ. Тэр бол эхчлэн одоо эцэг их нь гаргаж байгаа шийдвэр шүү дээ. Ээж аав жишээ нь хүүхдээ яаж харилцах юм? Эсвэл ээж аав нь хүүхдээ ямар сургуульд өгөх юм? Гэх мэтчлэн зүйлийг бол эхчлэн эцэг их одоо гаргаад байгаа шийдвэр шүү дээ. А тэгэхээр хүүхэд бол тэрэн дээр яг ямар дурсамжтай, ямар айлд яаж өсөх, тэрийг бол хараахан өөрөө 100% ингээд шийдэх боломжгүй байгаа учраас би өнөөдөр яг магадгүй 18 хүрээд та юу хийж чадах вэ гэдэг үүднээс нь би ярмаар байна л да. Тэр бүх юмд би үнэхээр хичээгээд би үнэхээр оролцож чадахгүй. А тэгтээ би подкастаараа хэрхэн яаж хүүхдэд зөв хүмүүжүүлэх вэ гэдэг подкастыг хийдэг. 3 дугаараа одоо хийгдсэн байгаа яг адилхан сэдвэр. Тэгэхээр эцэг эхчүүд бас үнэхээр тэр подкастыг бас сонсоод үзээрэй. Айгуу мундаг мундаг мастертай, айгуу лаглаг үнэхээр тэр сар хүүхдийн сургалтанд суугаад яатсан тийм хүмүүс бас орсон байгаа шүү. Тэгэхээр тэрийг бас сонсоод үзээрэй гэж бас хэлмээрэн. Тийм. Тэгэхээр яг одоо залуучууд дээр 18 хүүхдүүдээс эхсүүлээд би яг юу гэж зөвлөмөр агаавэ гэхээр хамгийн нэгдүгээрт ингээд бид нэр юуны эрхинд одоо ардчилсан нийгэмд амьдарч байгаа байлээ тий. 18 хүрээд би гэрээсээ нүгэчээ гэж би залуучуудад уриалмаар байна. За. За, яагаад вэ гэхээр жишээ нь би ингээд 16-атад Америкт ирээд гав ганцаараа нэгч таних хүн байхгүй. Ирээд би энд бүх юмыг би өөрөө ингээд хилмэж тийм сайн байгаагүй те. Ингээд бүгдийг figure out хийгээд ингээд яваад бас тодорхой хэмжээгээр туулцсан хүний хувьд гэрээсээ хол ингэж амьдраад үдцсэн хүний хувьд яагаад хол байх нь сайн юм бэ гэдэг тохиоо би ярив. За, тэгэхээр 18 ингээд хүрээ гэрээсээ хахад хамгийн нэгдүгээрт одоо байгаа тулгарч байгаа асуудал юм бол санхүүгийн асуудал юм л да. Жишээ нь хоол ундаа авах хэрэгтэй, байр одоо орны мөнгө, тог, цахилгаан, тий, ус, тогны мөнгө гэхэл ингээл айгүйх одоо төлбөрүүд гарч ирсэн. Жишээ нь утасны мөнгнөөс эхлээд төлбөр зөндөө шүү дээ. За, 2 дугаарт гэх юм бол бас төлбөр байна, тий, маш том төлбөр. За, тэгээд тэрнээс санхүүгийн хэрэгцээнээс гадна гэх юм бол өөртөө байх цаг маш их болж байгаа байхгүй юу? Ганцаар амьдраад эхлэхээр эсвэл ээж автайгаа амьдрахаа болоод эхлэхээр чинь тэр хүн илүү одоо хувь хүн тал дээр анхаарч эхэлж штэ. Тэгэхээр нэгдүгээрт ээж аваагаа санах одоо тиймэрхүү юм гарч ирж болно. Амун одоо өөрийгөө би ингээ ганцаараа байгаад хар чинь хүн илүү бас их юм бодно штэ, тий? Илүү их цаг гарна. Тэгэхээр тэр утгаараа хүн өөрийгөө бас илүү их таньж мэдхэд тэр ганцаараа амьдрсанаар өөрийгөө таньж мэдхэд бас айгүй их тэгж тусалдгийн болов гэж боддог л доо. Жишээ нь
мэрэгжил сонголт гэдэг бол айгүй хүний амьдралд чухал байдаг тийм. Аа. Тэгэхээр би яг энэ сурж байгаа мэрэгчлэн үнэхээр би туртай байгаад байна уу тийм. Жишээ нь гэртээ ирээд би ингээл ээж автайгаа амьдардаг байсан бол кино үзэл хамт телевиз үзэл хоолоо идэл тэгсгийгэл аг тавгаагаал лалгараагаал унтдаг байсан бол магадгүй би ганцаараа амьдарснараа тэр одоо телевиз үздэг байсан цагаа юм уу тийм. Би жишээ нь арай өөр зүйл зарцуулах надад боломж гарч ирж байгаа. Яг гоо гэртээ байснаар тех боломжгүй гэсэн үг биш. Гэтэ гинхэн бүгд телевиз үзээ сууж явах ихчлэн ингээд дагаал үзэх те тийм болчихдаг учраас ингээд нүүгээд бас ингээд амьдраад үзэх юм бол арай нэг өөр орчим ингээд бүрддэг те хүн өдөр ойлгоо ингээд тгээ суугаад ахгүй шүү дээ. Тэгэд яг гоо ингээд нүүгээд гараад ирэхээр тэр айгүй их одоо үед ээж чинь тэдэн цагт ингээд тэг гэл тэр бүх юм ингээд мэдээж байхгүй болчихж байгаа шүү дээ. Тэгэ бүрэн ирэхчлээ л алгаад чага гэсэн шүү дээ. Ерхэд бол тэр цагтай айл олох ингээд баар савч юм уу Монголд бол тэг битихсэрэ залуучуудаа тэр цагаа яг үнэхээр одоо өөртөө хэрэгтэй зүйлд ингээд зарцуулах юм бол өөрийгөө хой хүн талаас нь хөгжүүлэх маш олон одоо арга замууд байна. Тэ Монголд одоо одоо юу гэдэг хайрцангуй их одоо хой хүний хөгжлийн төв залуучууд ингээд цагаа өнгөрүүлэх зүг болсон цагаа өнгөрүүлэх тийм газрууд бий болчиж жишээ нь Монголд байгаа одоо чинь кофе шопнуудыг л аваад үзье л да. За. Тэгэхээр биднэрт харьцангуй их одоо тийм боломжууд гараад ирсэн байна. Тэгэхээр тэрийг хамгийн гол нь ашиглаж сурах хэрэгтэй. Аа саяхан бас нэг надад нэг тийм мэдээлэл сонссон тэрний байсан гэхээр Монголд Улаанбаатар дээр сар 5600 гаруй баар сав байна гэсэн нэг тийм тоо байсан. Тэрийг надад хараад бүр үнэхээр нэг тийм харамсалтай санагдсан. Тэгээд яг одоо ингээд залуучууд ингээд 18 хүрээд ээж автайгаа амьдраад тэ зарим нь одоо Монголд 30 30 хүрээд хүртэл одоо ээж автайгаа амьдарч байгаа хүмүүс байна шүү дээ тэ надад тэрийг харахад яг үнэхээр ингээд үнэхээр ингээд тийм нэг хэцүү санагддаг ингээд яагаад гэдэг асуулт л ингээд талгаанд орж ирээд итгэл та ингээд хичнээн ээж автайгаа амьдрах ингээд хямдхан тэ өнгөө байж болох ч гэсэн ганцаараа амьдрснаар та ямар их зүйлийг сурч яаж бие дааж та амьдралдаа ямар өөрчлөлт оруулж болдог тэр бүх үнц нь Тэр бүгдээс хоцроод байгаа юм шиг надад санагддаг. Тийм болохоор нэгдүгээр тэх юм бол гэрээсээ нүүгээд гараарэ. Тэгснийхээ дараа түрүүн миний хэлсэн нөгөө эмх цэгцтэй байх тий. А одоо жишээ гэртээ орж ирэл яхад хоол их хүн зөвхөн та өөрөө болж хүрнэ. А хувц өндрөө угаа хүн та зөвхөн өөрөө болж хүрнэ. Гэрээ цэвэрлэх хүн та зөвхөн өөрөө болно. Тэгэхэр чи та яалтчгүй тэр бүх зүйлийг өөрөө биед ааж хийж сурах учраас ингээд гэрээсээ нүүж гарах нь айгүй тийм зөв үйлдэл юм аа. Зөв сонголт юм аа. Зөв сонголт юм. Тийм. Тэгснээрээ та өнөөдөр жишээ магадгүй та ингээд үнэхээр хэцүү гэр бүлд өссөн байсан ч гэсэн магадгүй энэ 18 гэдэг наснаас та дахин одоо нөө рестарт хийх тийм нэг танд боломж алдчихж байгаа шүү. Тэгээ бид нэр одоо юуны ихэнд одоо ардчилсан нийгэмд амьдарч байгаа байлээ тий. Энэ боломжийг ашиглаад бид нэр өөрсдийгөө хамгийн сайнаараа хөгжүүлэх хэрэгтэй. Тэгэхгүй ингээд юудын ингээд одоо ингээд яг надад ингээд харагддаг зарим зүйл нь юу гэдэг гэхээр ингээд хитрхи одоо эрт ингээд залуучууд маань одоо хүүхдтэй олчдаг тий. Би хүүхдтэй болохыг буруу гэж байгаа юм биш. Зүгээр л ямар ч төлөвлөгөөгүй эсвэл тухайн хүнээ таниагүй эсвэл өөрөө жишээ нь ээж аав болох сэтгэл зүй тэр бэлэн болоогүй үедээ хүүхэдтэй болно гэдэг бас надад айгүй тийм аюултай зүйл шиг санагддаг аахгүй юу? Санхүүгийн хувьд бол нэгдүгээрт ээж аав болно гэдэг маш чухал жишээ нь тэр хүүхэд үнэхээр эрүүл орчинд өсч чадчихна уу тий? Хоёрдугаарт хэм бол тэр хүүхдийг одоо эрүүл зөв одоо орчинд өсч чадчихна уу гэдгээс гадна том болохт нь жишээ нь сургууль явуулахт нь жишээ нь ямар сургуульд явуулах вэ гэдэг мэтлээ өөрөө тэр эцэг их хүүхдгийг яаж харьцах вэ гэд маш их одоо эцэг их болоход нөлөөлдөг тийм факторуд байна л да. Би жишээ нь өөрөө ээж би хүн биш л дээ. Тэгтээ ингээд би өөрөө хүний хүүхэд штэ тий. Тэгэхээр чи би бас хүний хүүхэд үднээс би ээжигээ аавыгаа надтай яаж харьцаасаа ийм байгаасаа гэж надад бас хүсдэг байсан эсвэл үнэхээр тэдний хийж чадчихсан зүйлүүд нь надад байгаа учраас би Тэр зүйлүүдийгээ бас рефлект хийгээд ярьж ин л да. Бас ингээд подкастнаасаа тий. Тэгэхээр эцэг их болно гэдэг чинь өөрөө том хариуцлага байхад итэрхий залуу дээрээ эсвэл ингээд өөрөө юу юугаач мэдээгүй хүүхдэрээ бас хүүхдтэй болчихоор эргээд тэр нь зарим тохиолдолд ингээд алдаа болсон жишээнүүд бол манай Монгол зөндөө байна. Тэгэхээр хамгийн нэгдүгээр тэрийгээ ерөөсөө
тэгж ер нь аль болох болох хэрэггүй. Одоо жирэмснээс хамгаалах те маш олон арга замууд байна. 4 жилийн хугацаанд чинь одоо югдийн одоо юу байгаа штэ чинь суулгац гэдэг юм байна. Та хэлэлцэхэд 4 жилдээ жирэмсэн болохгүй те. Гэх мэтчлэнгэр ингээд одоо технологи хөгжснээр биднэрт өөрийгөө хамгаалах маш олон арга зам байгаа учраас хүний хөгжил гэдэг энэ зүйлд та тэрийг ч гэсэн төлөвлөгөө болгож ингэж багтааж оруулах нь айгүй чухал юм аа тий. Аа тэгэхээр ийм нэг зүйл байна. За хоёрдугаар тэх юм бол юу байна? Би ярих гэж байгаа юм байна. Мартчлаа. За. За би тэгвэл нэг чиглүүлээд нэг асуулт асуу. Яг хоёулаа ярьж байгаа юу хүрээн дотор одоо бол ингээд чиний ярьж байгаагаар бол мэдээж бол хамгийн чухал юм бол хөвөний хөгжил хэрэгтэй. Тэр тусмаа манай Монгол залуучуудад бол хэрэгтэй гэдэг ямыг ярьж байна. Хөв хүний хөгжилд анхаарах бол хамгийн наацх нь 18 хүрээд эцэгхээсээ холдож өөрөө тусдаа амьдарч ийж энэ хөв хүний хөгжлийн үүд зам бол одоо нэгтнэ гэдэг ямыг бас сайн хэлж дээ те. Энэ нэг талаар бол зөв. А тэгэхэд бас нэг хөв хүний хөгжил өөрөө энэ нийгмийн хөгжил хэр их үр нөлөө үзүүлдэг юм бэ? Чиний харж байгаагаар чиний бодлоо. За энэ айгүй гоё асуулт юм л да. Жишээ нөгөө нэг би ингээд нөгөө Япон одоо жишээ нөгөө нэг ТВ шоу кинон байгаа хүздэг болсон байхгүй юу? За. Тэгээд би ингээд Япон хүмүүсийг жишээ нь Монгол хүмүүсийн ингээд сэтгэлгээг айгүй харьцуулж харж ин л да. Тэгээд тэгэхэд би өөрөө Япон хүн биш, би Японд амьдарч үзээгүй. Гэхдээ ингээд Япон кино ч юм уу тэр юмнуудыг ингээд үзэхэд тэр хүмүүсийн соёл нь тэр кинонд хадгалагдсан байна. Япон ном уншихад тэр Япон хүний одоо жишээ номон дээр одоо зөвлөгөө өгч байгаа байдал, Америк хүний номон дээр зөвлөгөө өгч байгаа байдал хоёр асар ялгаатай байна. Тэгэхээр Япон хүмүүс болохоор юун дээр ингэж илүү одоо ачаалбагт өгч юм гэхээр тэр хүмүүс нэгдвэрт нөгөө нэг self awareness буюу одоо ингэж англиар одоо яг юу гэж хэлэх юм би сайн мэдэхгүй юм л да. Одоо одоо ямар нэг юм хийхдээ ингэж нөгөө нэг энийг тэгж болохгүй шүү. Энэ ийм байх хэвээр гэдэг тэр нэг одоо юу гэх юм ойлголтыг Тийм нэг айгүй тийм одоо ухагтхан тэр хүмүүсийн толгойд байна л да. Манай Монголд энэ айгүй татмаг байна. А тэр утгаараа бид нэр хитрхээ юмыг ингээд өөрсдөөсөө зайлуулж ингээд бусдын буруу болгож харах гэдэг юм шиг санагддаг. А жишээ нь одоо Монгол ус жишээ нь хөгжихгүй байгаа нь эсвэл өөрөө ингээд жишээ нь ингээд сайн сурахгүй байгаа нь багшийнх нь буруу юм шиг тий. Тэгэж хандж байгаа тэр хандлага нь өөрөө айгүй буруу юм болов. Тэгэхээр нөө нэг аливаа зүйлийн эхлэл нь бол хүн өөрөө тий. Хэрвээ би ингээд хичээлдээ муу авах юм бол тэр миний буруу болохоос багшийн буруу бол биш. Багш заах хэвээр юм зааж байгаа. А тэрийг давтах үүрэг нь бол миний үүрэг ахад өөрөө тэрийг сурч чадахгүй гэж манай багш надтай зүй бас харьцдаг. Манай багш даалгавраа надад хэлэхээ мартцсан байна. Эсвэл манай багш өнөөдөр уцаараа яриад биднэрт ингээгүү тгээгүү ч юм уу те. Гэх мэдчлэн ингээ зөв хандж байгаа хандлагаас л тэр одоо нийгэмд үзүүлэх ялгаа нь айгүй том байна л та. Тэгэхээр нүг хитрхээ ингээ буруу хандлагатай өсч хөөрөө ингээд нийгэмд гараад юм болгоныг ингээд өөрөөсөө зайлуулж бодоод ингээд одоо Монгол улс чинь хөгжихгүй байгаа нэг улс төрчдийн буруу юм шиг яриад байгаа нь надад бүр ерөөсөө таалагддаг байхгүй яагаад тэгэхээр би одоо Америкт амьдарч байгаа хүний хувьд одоо би 6 жил энэ амьдарчлаа 6 гаруй жил ингээд амьдарсан хүний хувьд энд хүмүүс чинь яаж амьдардгийг яс ярий те тэгэхэд энэ хүн болгон Америкт чинь 68.5% нь 18 хүрээд гэрээсээ явдаг. Тэгэхээр эргэдэг 30% нь бол ээж автагаа ямар нэгэн байдлаар амьдрах чинь. А тэгтээ энэ 5 жил болгон багасч яадаг 1-1 хуваарч юм. Тэгэхээр юу хэлэх гэсэн гэхээр Америкт хүмүүс хизээч ээж аваасаа одоо мөнгө аваад хоолн дорхтой хүртэл мөнгө авдаггүй. Найз зөвхөн найз залуу хүртэл ингээд нэнийгээ даахта мөнгө авдаггүй. Яг одоо Европ шиг тийм тустай. Хизээч би өнөөдөр ээж автагаа найз нөхдөг ойр байх нь үнэхээр зөв. Гэр бүл бол үнэхээр чухал. Тэгтээ чухал байгаа гэдэг нь тэр хүмүүсээс мөнгө зээлтэн гэсэн үг биш. Тэгэхээр тэр нэг бие даах гэдэг зүйл бол хамгийн нэгдүгээр тэр санхүүгээс эхэлж байна тийм үү? Тэгээд хоёрдугаар тэх юм бол аливаа зүйлийг бусдын буруу биш өөр дээрээ авч юм хийж сурна гэдэг айгүй чухал байна. Хариуцлага хүлээж тийм үү? Хариуцлага хүлээж. Яагаад энэ болохгүй байна гэдгийн гол шалтгаан нь та өөрөө өнөөдөр өглөө ихт босоогүй хичээлдээ явах бол тэр таны буруу болохоос биш. Тэр хин нэгэн одоо цэрүүлэхний чинь буруу биш.
та өчигдөр орой унтсан нь таны буруу болохоос биш, танил лөө мессеж хийдсэн найз эн чинь буруу биш. Тэгэхээр энэ мэдчлэнгээр магадгүй бид нэр алдаагаа өөрсдөөсөө хайж, өөрсдөө яг хувь хүн дээрээ нөлөөлж чадах юм бол магадгүй бид Америк шиг, магадгүй бид Япон шиг хөгжиж чадна гэж би бодож байна. Тэгэхээр хувь хүн өөрөө өөрийгөө одоо хичээж, өөрөө хүрийгөө ингэж одоо хөгжүүлнэ гэдэг Монгол улсыг үнэхээр ингээд сайн хөгжүүлэхэд хамгийн их нөлөөтэй байна гэж би бол хувьдаа бодож байна. За, тэгэхээр харин наадах чинь би бас хэлхийг маш их хүсээд байдаг, тэ. Тэгэхээр эх орны чинь хөгжил, эх орны чинь ирээдү яг үндэ бол энэ улс төрчид биш. Энэ бол зөвхөн таны өөрийн хувь хүний хөгжлөөс маш их зүйл шалтгаалж байгаа шүү гэдгийг манай залуучууд маань, энэ подкастыг сонсож байгаа хүмүүс маань ойлгочих юм бол их зүг байгаа. За, дээрэс нь одоо бид өнөөдөр хувь хүний хөгжилтөө яаж анхаарах уу, юунаас эхлэх уу гэдэг талыг судлын үзье гэвэл одоо маш их бололцоо бидэнд байна, Маш их тэ? байна. Одоо Тэ? таа гэхдээ би өчигдөр тэр хүүхдүүдтэй яриад миний бүр бодол амар ирс өөрчлөгдсөн л дөө. Тэгээд ингээд бодглохлээр бас эцэг эхнэр маань хүүхдтэй үнэхээр анхаарал тавьж байгаасай гэж би айгүй хүсдэг. Яагаад тэгэхээр хүүхдтэй зөв нам уншуулж сургах чинь хүүхд үсгийг бол айгүй эрт одоо уншаад сурч чинь тэ. Гэхдээ яг нам уншиж сурж гэнэ үү? Тэ яг ямар нам уншиж чинь хүүхдтэй юу уншуулах уу, хүүхдтэй юу үзүүлэх үү? Тэр болгон дээр ээж аав нь үнэхээр ингээд анхаарал тавиад тэр хүүхдтэй нэг одоо бүтээгдэхүүн гэдэг аваад үзчихээ л да, тэ. Тэр бүтээгдэхүүнийг үнэхээр ингээд төгс болтол нь ингээд тэр эцэг их үнэхээр ажилласаа, хүүхдтэй цаг зав гаргадаг байгаасаа, тэгснээрээ тэр хүүхэд үнэхээр өөртөө анхаарч одоо нийгэмдээ байгаа хүмүүстэй анхаардаг, тэр нэг consciousness үнэхээр тэр эцэг эхийн хүүхдтэй тавьж байгаа хараа хандлтнаас л бас одоо үүсэт юм л да гэж би бодоод байна. Тийм. За, тэгээд тип дээрийн ярих сэдв бас энэ түрээд өндөрлж байна, тэ? За, тэгээд чамд одоо дутуу орхисон ч гэдэм үү? Эсвэл бол одоо Нью-Йорк хотод амьдрах одоо энэ цаг хугацаанда, үгүй энийг л нэг монголчуудад хэлээд нэг ойлгуулчих юмсан. Үгүй энэ л яг манай монгол залуучуудад дутаад байна да гэж харж исэн ч гэдэм үү? Тийм зүйл итэр байх юм бол тэрийг чи нэг сайхан нэг хэлж өгөөч. За, би надад нэг ингэж санагддаг юм байдаг л да. Жишээ нь би ингээд гадаад хүмүүстэй амьдарч байхад, ажиллаж байхад ч юм уу те. Ингээд манай Монгол хүмүүс ингээд харьцуулахад айгүй тийм сэрэг ухаантай юм шиг санагддаг л да. Юмыг айгүй хурдан хүлээж авч чаддаг. Аа, тэгэхээр тэрийгэ бид нэр айгүй зөв ашиглаж сурна гэдэг айгүй чухал юм шиг, хин нэг залдиж биш. Яг тэр байгаа сэрэг ухаанаа зөв зөв зарчруулж сурна гэдэг амар чухал юм шиг санагддаг. Тэгэхээр Америк хүмүүс бол айгүй өөр штэ, ингээд юмыг айгүй нэг талаас нь хардаг ч юм уу те, юмыг нэг л юмар хийх ёстой юм шиг тэгж сэтгэдэг байхад Монгол хүмүүс тийм биш. Тэгэхээр тэр зан чанараа ингээд зөв зөвлөлд ашиглаж аливаа юмыг ингээд багаас нь эхэлж ингээд жишээ нь бизнес эхлэхэд ч юм уу те, ингээд ашиг олох гээд биш, ингээд жишээ нь ингээд би нэг бодоо югдийн хувцас хийгээд зарыг гэж бодъё л та. Тэгэхэд миний хувцас жишээ нь ингээд үнэхээр энэ хүний биед ингээд тав тухтай байна уу, амьсгалч байна уу, агаар орж байна уу те. Угаахад энэ хэр хурдан одоо яадаг чи, ингээд тухайн хувцсныхаа би чанарт нь ингээд нөлөөлж хүмүүстэй хүргэж байгаа сервистэй ингээд чинь хувцсан таалагдахгүй эсвэл нэг газар уранхай байлигт надруу буцаагаад явууллаа гэж бодъё л та. Тэгэхэд би ингээд маш хурдан шуурхай ажиллалт эргэн буцаагаад уучлаарай, ингээд тань руу шинийг явууллаа гэдэг чим ингээд юмнд сэтгэл зүрх гаргаж тэгж тэр сэрэг ухаанаа ашиглаачээл гэж би хэлмээрэн. Түүнээсээш буруу зүйлд нэг одоо нэг алт ухаад ч юм уу, эсвэл одоо хин нэгэн хүний ингээд одоо буруу зүйл одоо нэг нэгэ авилга өгөөд ч юм уу те, буруу зүйлд биш, яг тэр сэрэг ухаанаа зөв зүйлд сэрэгжүүлж яг тэгж ашиглаачээл гэж би яг захих байна. Тэгээд илүү бас нэг тийм тууштай байгаасай. Одоо мөрөөдөх гэдэг зүйл айгүй чухал л да. Ингээд хэрвээ та нэг газар ингээд би яг ийм болохыг хүсэж байна гэд мөрөөдөх ингээд нэг одоо цэг хатгачлаа шүү дээ, тий. Би яг тэнд л хүрн, энэ хугацаанд би ингэн тэгнэ гэд деталь гаргаад үнэхээр зорилгоо ингээд сайн тодорхойлчих юм бол одоо тэр дунд тааралдж байгаа зөндөө юм байхад тэр бүхнийг танд нэг даваад гарах нэг тийм strength, хүч танд би болчихно. Тийм болохоор заавал нэг мөрөөдөлтэй тэрнийхээ төлөө нэг тууштай авах, нэг сэтгэл зүрхтэй
нэг юмыг сэтгэлээсээ хийдэг тийм ажилч хичээнгүй л байгаасаа гэж би үнэхээр захимаар байна. Тэгээд подкаст болгоноороо энийг хилдэг. Гэхдээ дахиад хэлье. Үнэхээр тийм л юм захих байна. Өөр ч дөө. Их юм алах та. Манай айргийн мөрөөдөл яг юу вэ? За надад бол амар их мөрөөдөл байгаа шүү дээ. За. Би мөрөөдлөө бүр тавалж барахгүй хаа. Тэгээд яхаа миний хамгийн одоо том гэх юм үү те хамгийн их хийхэд хүсдэг мөрөөдөл бол бид нэр хятадаас биш яг Монголдоо яг өөрсдөө бүх хувцаа авдаг хэмжээний тийм том би одоо үлдэртэл болохыг хүсдэг. Тэгэхээр тэр мөрөөдөл мэн л миний хамгийн том мөрөөдөл гэж хэлэх байна. Гэхдээ тэрнээс гадна би бас одоо ингээд аюух одоо жижиг гэх юм үү те одоо сав мөрөөдлүүд шүү дээ. Тэр мөрөөдлүүд жишээ нь ингээд хувь хүмүүст нөлөөлөх. Жишээ нь би ингээд яг өчтөөр ингээд очиж байгаа шүү дээ. Ингээд тэр хүмүүстэй би анх удаагаа уулзж байгаа. Тэгэхдээ жишээ нь би ингээд тэр хүүхдүүдтэй ярьж байхдаа айл олох хүүхдүүдийг нь сонсоод жоохон ч ихсэн би нэг жоохон гарын бэлэг өгсөн. Тэгээд ингээд нэг тэр хүүхдүүдэд ямар нэгэн байдлаар би нэг сэтгэгдэл төрүүлчих юмсан те. Энд нэг Нью-Йоркод ирэхэд нэг ийм ихч байсан да. Ийм байсан да. Тэгсэндээ намайг нэг хүн сонсч байсан да гэдэг ч юм уу нэг тэр нэг сэтгэл хүнд айгүй ингэж чухал юм шиг санагддаг. Тэгэхээр ингээд хүн ингээд юу гэдэг ингээд миний мөрөөдөл болохоор хүмүүст ямар нэгэн байдлаар эерэг тийм нөлөөлөл бий болгох юмсан тий. Тэр бас миний айгүй тийм том мөрөөдөл. Жишээ нь хүүхдүүдэд одоо ирээдүйд ингээд чөлөөт цагаа зөв өнгөрүүлэх тийм газар парк ч юм уу зүгээр тоглох тийм орчин ч гэсэн ингээ бий болгох тий. Их мэдчлээ ингээл зөндөө юм байна. За за. За тэгээд өнөөдөр чи дээрийн ярилцлага бас нэлээх зүйлийг бас ярьлаа. Дээрээс нь бас нэлээх зүйлийг сонсож байгаа усуд маань ойлгуулсан байх гэж бодож байна. Тэгээ манай Ари-гийн хэлснэг сайхан үгээр бас өнөөдөр өндрлээ гэж бодож байна. Монголчууд бол маш сайхан сэрэг толготой, оюун ухаан нь бол бас дэлхийд тодорхой хэмжээгээр дээгүүр үнэлэгдсэн. Тэр сайхан сэрэг толгой, тэр сайхан оюун ухаанаа муу зүйл битээ ашиглаач ээ. Сайхан зүйлд ашиглаач ээ. Сайн зүйлд ашиглаач ээ гэдэг энэ сайхан үгээр төгсгий гэж бодож байна. За ямар сонсогдож байна? Гойна. За за. За тэгээ өнөөдөр оролцсонд баярлалаа. Өөрийнхөө бодол санаа, юу хүсэж мөрөөддөг талаар, за юун дээр эмзэглэж явдаг талаар нэг нугуй сайхан ярьсан. Аритай баярлалаа. Сурлах хөдөлмөрийн өндөр амжилт төсөө. А тэгээд хүний нутгаас эрдэм сайхан өвөрлөөд эх орондоо бушуухан очиорой гэж хэлмээр. А би тэр нэг юм санчлаа хэлчихв. За тийг. А тэр би нэг түрүү нөгөө нэг сошиал медиагаас би моо мэдээ авахгүй байгаа шавж байгаа гэд хэлсэн шүү дээ тий. Тэгэхээр ингээд бусдад нөлөөлөхийн тулд заавал ингээд хин нэг нэг шүүмжлээд эсвэл ингээд тэр хүнийг ингээд муулснараа биш ингээд шууд бус байдлаар жишээ нь одоо би ингээд подкаст тэгээд хүмүүстэй ярилцаад эрэг ингээд нөлөөллийг үсгэж шүү дээ. Ингээд бас бусдаа нөлөөлж болдгийм шүү залгачудаа. Ах эгчнөрөө тийм ингээд заавал ингээд нэг муухай юм шеэрлснээрээ муухай мэдээлэл байлаа гэж тэрийг олон нийтэд түгээснээрээ тэр шийдэгддэг биш юм шүү. Тэрний харин шийдлийг нь алахын тулд та юу хийж чадчихээн гэдгээ үргэлж өөрөөсөө асууж тухайн юм хийхээс өмнө заавал бодож агаарэ гэж би амир хэлмээр байна. Тийм. За баярлалаа. Яста амарч хэлж чадлаа. За за. За баярлалаа. За баярлалаа. За амжилт хүсье. Баяртай. За баяртай.